Сайн байцгаана уу? За, та бүхэндээ өнөөдрийн мэнд хүргэе. Америкийн нэгдсэн улсын Вашингтон мужаас мэндчилж байна. Энд одоо нөхөр болон таван хүүхдийн хамтаар амьдардаг. За, ингээд хүүхдүүдээ гэртээ асардаг ээж байна. За, мөн хүүхдүүдээ гэртээ асрангаа бизнес эхлүүлээд явж байгаа юм эмэгтэй байна. Ингээд та бүхэн хэрвээ гэртээ хүүхдээ хардаг, за, мөн бас давхар ажил хийж мөнгө олох сонирхолтой. За, цаг хугацаа, орон зай хамаарахгүйгээр дэлхийн 50 гаруй оронд бизнес эрхлэхийг, хувийн бизнес эрхлэхийг, эхлүүлэхийг, цаашдаа үргэлжлүүлэхийг, амжилттай ажиллахыг хүсэж байгаа бол бидний Global Zoom meeting-д ороод ирээрэй. Та бүхэнд энэ талаарх мэдээллийг дэлгэрэнгээр хүргэх болно.